хотын 10 их найдын хөтөлбөрийн хүрээнд арилжааны банкуд шин зээлгэхээс илүү өмнө гаргасан зээлээ харилцагчдын зээлийг дахин санхүүжүүлсэн хэмжээ нь ямар төвшөнд байгаа вэ? Энэ чинь бол яг одоо зээл өмнө одоо юу гэдэг нь жилийн 18%-аар авсан аж ахуйн нөхчүүд бол одоо тэрийг бууруулад одоо зээлийн хүүгийн төлбөрт хэмнэлт хүртсэн байгаа. Энэ тодорхой хэмжээгээр тэр аж ахуйн нөхчдөд дэмжлэг болж байгаа боловч яг одоо эдийн засаг болон нийт одоо хэрэгдэгчдэд зээлийн хүүгийн дарамтыг бууруулсан үгүүдээр би эргэлзээд байна л да. Тэгэхээр энэ дээр бас нэг тодорхой хариулт өгнө үү? За 10 их найдын хөтөлбөрийн хүрээнд ер нь арилжааны банкуд нийт гаргасан их хөсөрийн хэдэн хувийн дахин санхүүжилт рефинансинг зориулсан бэ? Тэрийг бас нэг тодорхой болгоод өгөөч. Хоёрдоорт ер нь энэ зээлийн хүртээмж бас муу байна гэсэн тийм хардлага байгаад байна л да. Өөрөөр хэлбэл банкуд олон жил харилцсан сайн харилцагчдаа дэмжиж шинээр зээл авъя гэсэн харилцагчдаа төдийлөн бас дэмжихгүй зээлийн гаргахгүй байгаа гэсэн тийм бас ингээ хандлага нь одоо арилжааны банкуудын их үсрийн юу үлдэгдэл маш өндөр байдаг. 10 их найдын цогц төлөвлөгөөндөөр ажлын байр дэмжих зээл нь бол нөлөөдгөө хард түмэнд одоо тухайн үед бол их шүүмжлэлт агуулж ирсэн. Дээр нь нэмээд яг зорилттой үлгэргөө бид хүн очисон болов уу гэсэн тийм одоо тайланг бол бид хүн гаргаж ирсэн байгаа. За тэгээд ерөөхдөө жилдээ бол ерөөхдөө нэг 2 их найт төргний зээл гаргана гэсэн төлөвлөгөөтэй байсан. Гэхдээ энийг бол дангаараа хуучин бол одоо жижиг дунд үйлдвэрлэл дэмжих сангийн зээл шиг ингэж гаргахад бол хүтэн чадал хүрэхгүй байна гэдэг утгаараа 10 тухайн одоо 12 арилжааны банкыг ерөөхдөө татан оролцуулсан. Тэгээд дээр нэмээд төсөөс бол цааны төрөний таны хэлдэг 67 тэрбум төгрөгийг бол одоо сая ондуусаас өмнө бүгд нийт гараад дууссан байгаа. За тэгэхээр 67 тэрбум төгрөний төсөвтэй төсөөс одоо татаас өгснөхийн эсрэг тал нөгөө талдаа 1.1 их найд 952 тэрбум төгрөний одоо санхүүжилтийг бол банкуд дээр гаргаж чадсан. Тэгээ нөгөө талдаа харилцагчнаар бол 3% хүүттэй зээл өгсөн байгаа. Тэгээ таны гол асуулт болох одоо хитэн зээлийн шин болон дахин санхүүжилт гэдэг дээр бол бас тавхан дөрөв тайлан дээр бас өгсөн байгаа. За нийтдээ 1.9 их найдын зээлээс шин нь болохоор 1.6 их найдын зээлийг шинээр олгосон. Харин дахин санхүүжилт дээр болохоор 271 тэрбум төгрөг буюу нийтдээ 4317 зээлдэгчдэр бол дахин санхүүжилт олгосон байгаа. За гуравт хүзүүлт нь болохоор зээлийн батлан далтын сангаар одоо баталгаа гаргуулсан нийтдээ 208 зээлдэгчийн 28 тэрбумын төгрөний зээл бол гарсан гэж үзэж байгаа. Тэгээ яалчгүй одоо энэ 2 их найдын зээл нь өөрөө нийт систем дээр эргэлж байгаа. Систем дээр бол нийтдээ 40 их найд төрөг эргэлдэж байгаагийн тал нь буюу 19 их найдын зээлийн багц байгаа. 19 их найд төрийн зээлийн багцыг энэ 2 их найд төрөг бол өөрөө кавер буюу одоо бүрэн одоо хөрвүүлжүүлж чадахгүй. Тэгэхээр хүм болгон дэр энэ зээл маань очиж чадахгүй учраас бол нилээдгүй тийм шүүмжлүүд агуулж исэн. Гэхдээ банкны энэ том потенциалыг ашиглаж одоо Хаан банк, Төрийн банкны 560, 504 салбар нэгжэрүүд энэ орон нутгууд дээр нилээдгүй сайн явсан болов уу гэсэн тийм одоо дүгнэлтэнд бол мэрэгчлэн байв уу гэдэг хүмүүс хөрөөд байгаа. Энэ зээлийн одоо энэ цогц төлөвлөгөөн дээр бол одоо төрийн байгууллаас бид хүн зөвхөн хяналт тавих тал дээр бол ажилласан, тайлан мэдээ авах. Харин яг аль зээлдэгчд энэ зээл нь очих уу, ямар зээлдэгч очих уу гэдэг дээр бол төрийн байгууллагуудын нэгч байгууллага оролцоогүй. Ялангуяа арилжааны банкуд маань өөрсдөө төрөний хэлжсэн нийт систем дээр бол нийтдээ 40 их найд төрөг эргэлцэж байна. А Монголын санхүүд дээр бол нийтдээ нэг ойролцоогоор 43 орчим их найд төрөнг эргэлж байгаа. 95% нь бол дангаараа банкны салбар дээр эргэлж байгаа. Түүн дээр бол ерөөхдөө бүх харилцсанырийн дата мэдээлэлүүд байдаг. Харин нөгөө талдаа бид хүмүүс бас хяналт тавих зорилгоор бол Төв банк болон бусад байгууллагуудын хамтарсан шалгалтаар бид хүмүүс банкуд дээр яг энэ журам дүрмийнхэн дагуу олгосон уу гэдэг дээр бол бид хүн шалгалтууд хийгээд ер нь бол ойролцоогоор нэг би энэ вакцина дүнгуудын бизнес танд ажлын шугамараас өгчихье. Яг нарийн тоог нь вакцинаар бол нэг ойролцоогоор нэг 5 орчин тэрбум төгрөгний. За 2020 оны одоо эхлээд ковид анх гараад за тэгэхэд бол Монгол банкны одоо хамгийн анхны хэрэгжүүлсэн гаргасан шийдвэр бол энэ бизнес эрхэлж байгаа улсуудын зээл болон хүүний дарамтыг айлхаар хөнгөлж чөлөөлж өг. За энэ дээр бол зээл дээр бол бүтцийн өөрчлөлт хийж болно гэдгийг бол анх зөвшөөрсөн байна. За тэгээд нийт тухайн хугацаанд бол 4317 зээлдэгч болоод зээлдээ бүтцийн өөрчлөлт хийя, тодорхой хүүн дээрээ үнцэн үр дүрээ гээд. За тэгээд нийт санхүүжилтийн одоо энэ дахин санхүүжилтийн өрөөнд бол 271
тэр өм төргний зээлд дахин санхүүжилт юу буюу бүтцийн өөрчлөлт хийсэн байна гэж харж байгаа тийм. Гадны санхүүжилтийн их усрыг манай арилжааны банкуд ямар хэмжээнд одоо татан төвлөрүүлж чадчихэ. Эн чинь бол бас тодорхой хэмжээгээр зээлийн хүүг бууруулахад нэмэр болдог. Одоо Монгол банктай долларын доллар төгрөгийн swap хийж байгаа хэвээрээ үсттэй. Энэ талаар бас тодорхой мэдээл сонсмоор байна. Swap-тай холбоотой өнөөдрийн байдлаар бол Монгол банк банкуд хийсэн swap-ийн нийт түн бол 1.6 тэрбум долларын swap байна. За 21 онд бол 160 сая долларын swap шинээр хийгдсэн. Тэгэхээр ингээд swap бол шинээр хийгдээ явж байгаа. Банкуд бол мэдээж нэлээ гадны дотноос бол хөнгөлтэй их усөрөөр авчирдаг. За мэдээж ханшны одоо эрсдлээ хамгаалах үүднээсээ Монгол банктай swap хийж явдаг. Тэгэхээр энэ дээр бол swap хийгээ явж байгаа. За сүүлийн үед шинээр хийж байгаа swap бол илүү ногоон болж эхэлж байгаа. Ялангуяа swap дээр бол одоо ногоон зээлтэй холбоотой ийм санхүүжилттэй их усөр орж ирэх юм бол илүү одоо түргэн шуурхаа байх үүднээсээ Монгол банк бол илүү хөнгөлтэй нөхцөл өгөхөөр ингэж оруулж ирж байгаа.